Цагдаагийн сүл чуулгын дуучин Бизия. Хөх Монголын нутаг шин цомгийн баяр уран бүтээлийн тоглолт. Цээл сайхан хоолоогоороо цэрэг их орон ижи яав элгэн нутгаа магтан дуулна. Тоглолтонд Монгол Улсын гавьяа жүжигчин Батсүх, Уянга, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Амар Жаргал, Мөнх Төрөв, Төмөр Сүх, Жавхлан Төгс, Долгор Маа, дуучин Амар Болд, Дархан Баатар, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хөөмич Цогт Хэрэл, Уран нуграач Ням Гэрэл, хөтлөгч жүжигчин Гал Бадрах, цагдаагийн сүл чуулгын үлээгэр найрал хөгжим, бүжигчид Монгол онгод хамтлаг оролцсон. Тоглолт Цагдаагийн сүл чуулгын концертын танхимд 2016 оны 3 дугаар сарын 16-нд 18 цаг 30 минутаас.